Зохиолч яруу найрагч Эренчингийн Чанамгай миний Монгол. Олон өнгийн ялгаатай, олон хөлийн залгаатай, орчин үеийн бөмбөрцгийн улс төрийн зураг дээрх уур даруухан зүстэй, онгон улаан хилтэй, онцгой нэгэн дүрийг газар зүйн багш нар модон саваагаар тойруулж зааж Монгол гэж товчхон хариулдаг. Австралч гэсэн, Америкч гэсэн, Африкч гэсэн, Европч гэсэн Азийн Монголтай ингэж л танилцдаг. Харин Дулмигхан тэр үгийг нь сонссон төдийгөр дунд сургуулийн хүүхэд ч ханаа гэж юу. Тэвүүдийн газар зүйн сурахад бичсэн өгүүлбэрээр тэр багш нар ч гэсэн хангагдаа гэж юу. Морин туураар их түүхийг тамгалсан Монголын тухай тэгвэл би дуулж өгье. Уужим энэ орны үүдийг нээж унган шүлэгчийн хуваар хууч хөөрье. Гандаж мандаж цэнгэж зовж явсан газар газрын цэцэд мэрэгд дундаас ямар ч хүн нь шүлгээр ярьдаг. Энэ орны яруу найрагч байх гэдэг амаргүй хэрэгэ. Цэнхэр хадагны мэдсэн ширхэг тоолон цэцэн эрөөлийн өгс нь асгаранхан гардаг. Уужим цээжтэй ахас буурлынхаа дэрхэд уран үгээр тоогтно гэдэг бэрх. Эрхийг сурахаар бэрхийг сур гэсэн эцэг өвгдийнхөө хүндэт сургаалыг дагаж их болсон буурал Монголынхоо тухай энэ дэлхийд дуулах иргэн нь бий байна. Алтан говь ногоон дал цэнхэр ханган алагланхан тэнийсэн нарлаг тэнгэрийн орондоо эртний туйлсын бэлхүүн цагаан хөлхөөрөө эзэн ард нь маргаашаа өгтөн довтлоосай. Тариа үйлдвэрийн бэлэг тэмдэг ургаастай таван хошуу одыг зулаа дээрээ өргөөстэй. 50 инх төргийн сүлдээ өвөрлсөн 50 чөлөөт нийгэм журмын орны иргэн. Монгол хэлэндээ жангар гисрийг хуучилсан, морин хоорондоо жонон харыг хуурдсан, зуун зуунтай гүндүүн үгүй ханилсан зузаан бор Монгол ард гэгч нь би байна. Би туулын усыг урсаан үгүй байхад, тужийн нарсыг ургаан үгүй байхад, алтай ханыг даваагүй байхад, алтан говийг далай тэнгис байхад, сайн морийг салаа тууштай байхад, сарлаг хайнгийг сардаг химлайд байхад, хон ямаадыг уулын гөрөөс байхад, хонгор тэмээдэг тангутын оронд байхад, задын чулууг бижээн үгүй байхад, зайран тэнгэрийг мэдлэн үгүй байхад, өрдийн өрд усан галфын тэртэд, эртийн эрт элэр балрын тэртэд, удган ээжийнхээ уйлан дуулах онгодоор улаан галыг үүлэн дээрээс залж урцсан гэртээ Монгол овгтны голомтыг үнхаалуулан асаасан ууган буурал. Би агуу хонглын хандах мянган наст чулуун дээр арслан зааны цусаар бух гөрөөс зурж ангийн хишиг гуйж есөн тэнгэрт мөргсөн анхны номын хөвчийг алталж татсан эр. Би хөвчин Монгол омогтны хөх толбод хүрэг хөдөө хээрийн жаварт барын эрсэн дээр их барьж гөрөлзөж байгаа хүүг нь хүрэл хутгаар эсгэж гүрэн их улсынхаа тулхын чулууг туулахдаа гантай хөө хойгаар өссөн биеэ чигжиж ган гянтад болд сэлмээр өрн зүгийг чичиж гал усыг туучин тэнгэрийн хаяа хурж галзуу догшин эзнийхээ нэрийг нэрлөөсөн зэрэг. Би цайдам өргөн талаасаа шарга тахийг уургалж цавчим өндөр уулсаас сөрөг малыг болгож цас бороо шуургатай ширээсэн ган шиг тулсаар цагийн саалтанд уярсан шилийн чөлөөт нүдэлчин. Би отог омгийн тажинд онон хэрлэн цалгихад охин нойтон үрсээ хормой дороо нууж одоо хочмын түүхэнд Монгол улсааг үлдээх гэж одтой тэнгэрийг орчтол тэмүүлж тэмцсэн ижээ. Би хүннүү шаньюгийн үеэс хүч тэнхээтэй явлаа гэж хүний нутгийн шажны хүлээс гинжинд баглуулж хөөрнөн уйлах домогтоо эрх чөлөөг дээдэлж хүйтэн чулуун шоронд зогсоо нөгчсөн аав. Би хангаан дөрвөн мөрөн хаг хөлдсөн өвлөөр хангаар уудам орноо харын дайснаас чөлөөлж харанхуй хуучин нийгмийг гигэн үеэр солих гэж хар цардын ховсгалд тангаргаа өргөсөн ах. Би буданд тэр онуудад шин соёлыг түгээх гэж буундуу намдаагүй шил талыг туулан ирээдүйн жаргалын төлөө ам биеэ зориулсан эд залуу цагта цэнгэж амжаагүй хч. Би Орос ахын байгуулсан 10 сарын хувьсгалын очноос бамбар асааж Аз ТВ-г ийгүүлсэн орчлон дэлхийн түүхэнд хөрөнгөтөн нийгмийг алхахдаа олон шалгалт туулсан бүгд найрамдах Монгол. Бүгд найрамдах Монголынхоо бүрэн алдрыг өргөлцье гэж бүхий энхэн биеэрээ шүлгийн моринд дөрөөлж урт найргийн өртөөнд уурга сунган мордий урд холын зам минь уужим саруул болтугай. Нүдэн балаа хааныг хувьсгалт намаар сөгтгөж нүүдэлж задгай үндэстнийг шин нийгмээр нэгтгэж нүүбийн ширээнд хатгсан хөх халдсан туг шигэ нүүр бардам үндийсэн хөвчин Монгол омогтны мянга мянган жилээр миний гэж хэлтсэн мэрэлтсэн зэрэглээ гэрчиж морин туураар хэмжсэн алхаж хинч эзлээгүй алтан босгот өргөө атар баян орон Азийн цээжинд багтдгийн. Бэлчээр тэлж налайсан энэ орныг туулахад бидэрт хонгорт хулангийн онгон туурай сэтрэм. Бэлгүүн цагаан хөнгийн онгон жигүүр таарам бичиж ханшгүй шүлгийн унган жороо алдрам. Зөө зуун нүүдлийн халах харчин алхаа би зуур зуурын даваа хангай говн алаглаж би зураг тайман давтаагүй түмэн горхины хөвөнд зузаан түүхэнд багтаагүй буман дүмгийн мөр би. Хартай тайсан хаан хатаг алтайг занчсан харганы зоо химээх сэрүүн сайхан дэнж хаан Чингисийн тамгыг харц цавдан чулуудсан хар усны ёроол хэрлэн мөрний хөвөө. Одтой төрсөн мандухайн дуулж явсан алтай олон жилийн самууныг дуусгаж дарсан хангай. Орхон гүний хөндийдэх эртний ихсийн газар онон мөрний хөвөөндөх их өвлөнгийн нутаг. Тусгаар Монголын төлөө амар санаа Чингүн жовын туурт мориор гэтэлсэн бор цонжийн говь. Тугийн түмэн гэлбэртэн шувуу тэглэм дайсантай тулж ялж явсан зүүн гар Кашкарын цөл. Яруу найрагч аравчаа үлэмжийн чанараа аялсаар янзган зоотой шаргаараа үзэмчин хошууг зоригтон явдал саалгүй туулсан дайн даваагийн тал явган зэрэглээ наадсан молцог минэнгийн элс. Хангаан шувуу буцахад ханилсан ханиа санаж халахын сайн ир торой хагсарч гэгэлзэж явсан гал хар чулуутай газар холын толгод ганг нуурын усанд зайрмаг татсан шөнөд. Үйцэн засгийн мордыг өөрийн жингээр эдэлсэн үзэн үгүй нутаг мэдэн үгүй ус. Үлэг гөрүүлийн өндгийг хөргөл үгүй хадгалсаар үлгэрийн үеийг илээсэн хөх Монгол нутаг. 20 дугаар зууны өрн зүгийг соёлд хормой дэвсэн дагаж өөрийн жингээ алдаагүй. Холын буданд эртнээс монгол хэлээр нэршиж хөрвүүлж орчуулж болшгүй мөнхөрч үлдсэн газрууд. Хар шарын хязгаар хасан туурын цөл хатан сэрвэ улс зэгс цагаан богд хараа өрөөгийн хөндөө халах нүмергийн гол хантай булнай нуруу хар азаргын зоо. Алгуй улаан цав, аламсын улаан ул, атас Чингис хайрхан арваа хээрийн тал. Ариг ус асмалчин сүүж, аз богд алтан булаг, мөнгөн дөш гуйлан тал. Захвэ зарам эст мянган гурван хөөхөд загдал зөөхий эрчмийн нуруу гунаа гонж завхан Чингистэй хөөх төмөртэй хар ямаатай захаар намагтай цагаан чулуутай ар бургалтай. Нарийн хөхийн говь таган соёоны нуруу нар шинстийн даваа тамчийн шартал наран булаг баян зүлэгтэй балж уулз нагал навчтай гүнг галуутай барах хурах. Хүн 7 худаг хүйтэн 6 булаг хүн нэрлэгддэггүй ус тэмээн буйлдаггүй хөтөл. Хүрэн цармын өвлчөө хөндлөн гармын хаварчаа хүүшийн хоолойн цуслан хүрдэт майнтын намарчаа. Монгол хүний бүхний дасаж суусан хөндийнүүд морин сайвар явдлаар саруул даруулж ойсон хөтлөнүүд. Молцог цагаахан ишгэ тоглуулж өссөн бууцнууд мойл хархан нүдтийн тойглож дассан хонинууд. Ан үзэмж тэгшэрсэн торгон шаргын нуруу, ангал байц жигдэрсэн тол бүхний нуруу. Адууны өвөг дээшсэн тахин шар нуруу, анчин мэрэгний зүрх аргамжаатай үлддэг газрууд. Хангийн бухны мундаа шиг дөхийж тогтсон тайгууд, хаттай хитний ган шиг дөнхийж тогтсон шүлгүүд, орой хангалын дэл шиг од самсан хангай, орсон буурын бүх шиг онь холбосон хайрхан, хоньны бөөр шиг болтол чулуу бүхний нилээч, хоргой хот торгон хөрсийг үйлийн хайч шиг эсгэж, хонууд өнжөөд замдаа хотол амьдралыг умдаалч, холын далайг зорьсон жороо цэнхэр мөрнүүд. Ижийн самрах сүү шиг хөөсрөн нүүргэх хүрхрээнүүд, их найрын сүн шиг хөлгүй баян нуурууд, ид шидийн эм шиг хүйтэн халуун аршаанууд, ингэн тэмээний нулимс шиг хөдөө цөлийн шанднууд. Дэдэг сахалтын бургаас нь шивнэж үлдсэн домог, диван галвын мөрийг шингээж үлдсэн говьуд, дэрс хулс хужиртай дэндэл сундуул тормууд, дээдэс өвгдөх сучиртай дэлгэр их орон минь.